сонсож байна уу? За, энэ гол асуултыг асуух гэсэн маань Монгол Ардын намын нэлээ олон гишүүд хэлсэн энэ үндсэн хууль зөрчиж байгаа гэж. Тэгэхээр энэ үндсэн хуулийн зөрчлөө яах юм бэ? Яс энэ эцсийн хилцүүлэх хүртэл нэлээд хараад байла. Тэгээд үндсэн хууль зөрчснөөр энэ чигээрээ яваад байх юм уу? Эсвэл ойрын үед энэ үндсэн хуулийн зөрчлөхийнхөө одоо гацаа юу гаргах юм уу? Энэ талаар нэг хэлээч. Үндсэн хууль зөрчөөд яваад байвал цаашдаа болохгүй. Хоёрдугаарт ер нь энэ ковидын хууль дээр манай бүлэг яагаад эсрэг байсан бэхээр нэгдүгээрт энэ өмнөх тайлбарга тавих болсон. Энэ хуулийн одоо алдаа оноо нь юу байсан гэдгийг ярих болсон. Хариуцлага алдсан одоо хүмүүст бол хариуцлага тооцох хэрэгтэй байсан. Ер нь хариуцлага тооцсон зүйл сонсгдсангүй. Тэгээд ажлаа мэддэг олон хүнийг энэ хуулиар дагиндуулж бас ажлаас нь халсан байгаа. Тэгэхээр ер нь бол эрх мэдэл бол дутсангүй, санхүү хөрөнгө дутсангүй, иргэд аж ахуй нэгж гадаадын хандив цөлмж гээд маш их олон зүйлүүд байсан. Тэгэхээр энэ асуудлууд одоо ер нь бол хариуцлага тооцохгүй ингээд яваад байж болж байгаа мó гэдгийг бас асуумаар байна. Ер нь та нар ингээд хитрхийн эрх мэдлээрээ далайлгаад хариуцлага тооцохгүй яваад байл ард түмэн нэг л өдөр танараас хариуцлага нэшин штэ. Энийгээ та нар сайн мэдчихэж байгаа юм байгаа. Хитрхээл нэг бардам яваад байх хэдэн зуугаараа л өвдөж байна, хавдаж байна, насварж байна. Тэгээ менежмент чинь буруу ан шүү гэж одоо олон удаа хэлсэн. Менежмент дээр учраа олохгүй хэцүү байгаа бол энэ гадаадын зөвлөхүүд энэ улс орноо хурдан ковидос гаргасан гадаадын зөвлөхүүдийг авчирж ажиллуулж болтгүй мүү? Бүгдээрээ одоо энэ дээр бол танаа манаа гэхгүй хурдан энэ ковидын нөхцөл байдлаас одоо хохирол багтаа гармаар байна. Бусад орнууд вакцин гараагүй байхад маш их тархалттай байсан. Насварлт өндөр байсан. Гэтэл манайд бол вакцин гарчихсан хойно ингэж их олон нороо өвдөн насварна гэдэг чинь хариуцлагагүй шүү дээ. Тэгэхээр энэ менежменттэй анхаараач. Бити ингэ зүгээр нэг муухарлаад бай гэж олоодаа хэлсэн шүү дээ. Төрдөр үндсэн хуулийн төлөлтөй холбоотой асуудал байнга орон дээр танаа гүшүүд ярьсан зэр яаж хэвчээ. За, хуулийн төслийг хилцэх одоо бэлтэх ёстонд энэ хууль одоо үндсэн хуулийг зөрчих гэдэг нь зөрчиж болзошгүй гэдэг нь бол 7-1-37-д байж байгаа коронавирусын одоо халдварыг илрүүлэх, онцлох, эмчлэх, тусламж үйлчилгээ үзүүлэх зорилт дугаар эрүүл мэндийн даатгалын санд төвлөрсөн мөнгөн гөрөнгийг захиран зарцуулах төвтэй холбоотой журам батлах гэсэн ийм заалт бол үндсэн хуулийг зөрчиж байна гэсэн ийм асуудал яригдсан юм аа. Тэгэхээр бид нар бол ажлын хэсэгтэр яриад, банк орондоо яриад, эрүүл мэндийн даатгалын сангийг засгийн газараас дангаар зарцуулах нь бол дангаар зарцуулах эрх хэмжээ авах нь бол одоо бас боломжгүй юм аа. Эрүүл мэндийн даатгалын санг бүрдүүлэгч нь ажил олгогч ажилтан даатгуулагчдын одоо өмчлөх эрхийг зөрчинө гэж үзсэн. Үндсэн хуулиас зөрчиж болчихоо гэж үзсэн. Ингээд нэгэнт одоо засгийн газараас өнөөдөр төсвийн тутгал гээд өргөн баригдсан. Энэ хүрээндээ бол асуудлаа шийдэж явах нь зүйтэй юм аа гэсэн ийм зохицуултуудыг хийж өгсөн.